Нийслэлийн авто сумын хөгжлийн газрын дарга Улаанбаатар хотын 380 жилийн ойн өдөр буюу 10 дугаар сарын 29-ний өдөр Налайхын замын хөдөлгөөнийг нээх гэсэн төлөвлөгөөтэйгээр шаргуу ажиллаж байна гэж мэдээлсэн. Гэвч тус замыг 11-р сарын 4-нд нээхээр хойшлуулсан байна. За ерөнхий сайдын зүгээс замын хөдөлгөөнийг нээх гэж яарах хэрэггүй. Хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах бүтээн байгуулалтын ажиллагаа гүйцэд сайн шалгаж, нэгтлэх 5 өдрийн чиглэл өгсөн тул 7 өдрийн даваа гарагт ийхүү нээхээр болжээ. За Налайхын зам нь 2 игнэ байсныг 4 игнэ болгон өргөтгөж, явган хүн болон дугуйн замтай болгон шинчилж байгаа юм аа.